Монгол улсад тусгай зөвшөөрлийн үндсэндээр эрхлэж болохоор аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийн тухай хууль, улсын тэмдэгтийн хурамжийн тухай хууль заасан байдаг боловч тусгай зөвшөөрөл олоход бүрдүүлэх шаардлагатай баримт бичиг, тусгай зөвшөөрөл эзэмшигчид тавих шаардлага шалгуурыг тогтоосон хууль байгаагүй бөгөөд ийм журам батлахыг зөвшөөрсөн эрх зүйн заалт байхгүй тул одоогор ямар нэгэн эрх зүйн зохицуултгүй байна. Ийм тусгай зөвшөөрлийн үндсэндээр үйл ажиллагаа явуулахыг хуулиар зөвшөөрсөн хэдий ч наривчсан зохицуулалт шаардлагатай байгаад бөгөөд дээрх үйл ажиллагаануудыг зохицуулахаар бооцоо таавар хонжирт цуглааны тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөлд казино, морин бооцоо уралдаан, бооцоо таавар хонжирт цуглааг нийтд нь мөрөөдөд тоглоомын үйл ажиллагаанд хамруулсан бөгөөд эдгээр дөрвөн төрлийн үйл ажиллагаанд баримтлах нийтлэг нөхцөлийг зохицуулсан. За мөрөөдөд тоглоомын үйл ажиллагаа эрхлэгч нь мөрөөдөд тоглоомыг шударга ил тод хариуцлагатай явуулах хонжирыг шударгаар тооцоолж оролцогчд даруй олгох нийгэмд үүсч болзошгүй сөрөг үр дагавраас сэргийлэх олон нийтийн мөрөөдөд тоглоом донтохоос хамгаалах зэрэг нийтлэг зарчмыг зохицуулахаар тусглаа. Мөн бага насны хүүхдийг мөрөөдөд тоглоомын хэрэгсэл болгох нь нийгмийн дэг журам нийцэхгүй гэж үзэн 14 насанд хүрээгүй хүнийг оролцсон үйл ажиллагаанд уралцаан тэмцээнд бооцоод таавар зохион байгуулах 18 насанд хүрээгүй хүнийг тоглуулах мөрөөдөд тоглоомыг олон нийтэд сурталчлах дээрх үйл ажиллагааг сургууль цэцэрлэгийн орчинд явуулахыг нийтлэг байдлаар хориглолоо. Бооцоо таавар зохион байгуулах зөвшөөрлийг Монгол улсад үүсгэн байгуулагдсан хуулийн этгээдэд хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн 10 жилийн хугацаагаар олгохоор дээрх хугацаанд тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлагыг зөрчөөгөөл анх олгосон хугацаагаар нь сунгахаар тусгасан. Тусгай зөвшөөрөл үүсгч хуулийн этгээдэд нэг төрөм төгрөгийн өөрийн хөрөнгөтэй байхаар тусглаа. Цахим бооцоод таавар зохион байгуулах бол мэдээлэл технологийн дэд бүтцэн тасралтгүй найдвартай ажиллах аюулгүй байдлыг хангасан байх. Монгол улсад байршилтай сервертэй байх, мэрэгсэн хүний нөөцтэй байх зэрэг шаардлагуудыг тавьсан. Хонжирт цуглаа зохион байгуулах тусгай зөвшөөрлийг сангийн сайдаас ирүүлсэн сандлыг үндэслэн хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн Монгол улсад үүсгэн байгуулагдсан хуулийн этгээдэд мөн 10 жилийн хугацаар олохоор тусгсан бөгөөд хонжирт цуглаа зохион байгуулагч нь 500 сая төгрөгөөс доошгүй хэмжээний өөрийн хөрөнгөтэй байгаар мөн дээрх хугацаанд тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлагыг зөрчөөгүй зөрчил гаргаагүй бол анх олгосон хугацааг сунгахаар тусгасан. Хонжирт цуглаа зохион байгуулагчид цуглааны тасалбарын борлуулалтын нийт орлогын 55-аас доошгүй хувийг цуглааны хонжирт олгох, цуглаанд оролцогчдоос төвлөрүүлсэн орлогын хөрөнгийг тодорхой хэсгийг хонжирт цуглаа зохион байгуулагчид банкны тусгаад дансанд байршуулах зэрэг шаардлагыг тусгаж хонжирт цуглаа зохион байгуулах үйл ажиллагаатай холбоотой журмыг хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлахаар тусглаа. Татварын хувьд бооцоо таавар хонжирт цуглаа зохион байгуулах үйл ажиллагаанаас олсон орлогод таавар бооцоо таавар хонжирт цуглааны нийт орлогоос хонжирт олгосон дүн хассан дүнгийн 30% онцгой албан татвар ногдуулах, хоцсон тоглогчид хонжирын 30% тэнцэх хэмжээний хувь хүний орлогын албан татвар ногдуулахаар залаа. Эдгээр үйл ажиллагааг хууль журмын зохицуултгүйгээр эрхлэх нь нийгэмд дэг журам, нийтийн хүүхдийн эрх, оролцогчийн эрхийг зөрчих тул үйл ажиллагааг тодорхой нөхцөл шаардлага хяналтын дор онцгой татвартайгаар эрхлэх нь зохистой гэж үзэж байна. Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ бооцоо таавар хонжирт цуглааны тухай хуулийн төслийн үзэл баримтлал, хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.